За Баянгол дүүргийн орон сууцны хувьд бол өчигдөр тодорхой мэдээлэл аваад орой 16 цагийн үед нийслэлийн онцгой байдлын комисс бол хуралдсан. За энэ хурлаар энэ дээр бол нэлээн онцгой нөхцөл байдал үүссэн байна. За хүмүүсийг бол тодорхой хугацаагаар нүүлгэн шилжүүлж энэ байрлалыг аюулгүй болгох одоо хүчтгэх гэж ярьж байгаа. Тэр газрын буулгах за тодорхой хүчтгэхтэй тэм бетонд барикад хүчтгэх тэр аргамжийг авчиж хүмүүсээ бол босоож оруулъя гэсэн шийдвэр гаргаад өчигдрийн байдлаар өнөө өглөөний байдлаар нийт 49 одоо айлыг 7 зочд буудалд шилжүүлэн байрлуулсан байгаа. За онцгой байдлын комиссийн шийдвэр одоо бол 10 цаг болж байна. Одоо үндсэндээ алдсан шийдвэр нь гарч байгаа байх. За ингээд ажилда ороод ямар ч байсан маш богино хугацаанд энэ байрыг аюулгүй болох бүх арга хэмжээг авч тэр айлуудыг буцааж одоо ТВ-ийн амьдралд оруулах тэр арга хэмжээг бол хотын зөвлөс шуурхаа авна гэж ингэж ойлгож байна. За хариуцлагын асуудлыг бол хүмүүсийг асууж байгаа. Энэ бол хуулийн өрийн тухайн ялтын байгууллагуудын хийх ёстой ажил. Тэд нар бол ажлаа хийгээд эхэлж явж байгаа хаа л гэж ингэж бодож байна.